Түүнчлэн бид ажил дээрээ эсвэл гэртээ үргэлж байгаад байдаггүй тул хотын ногоон байгууламж ч гэсэн чухал нөлөөтэй. Гадаа гарах нь цагийг үргэлжлэлтэй өнгөрүүлэхээс гадна эрүүл мэндэд тустай байдаг. Үүнтэй холбоотой нэг том алдаа байдаг нь ногоон байгууламжийн төлөвлөлт. Жишээ нь модыг байшинтай хит ойрхон тарих юм бол модны сүдэр нарны гэрлийг хааж үзэгдэх орчин хаах эсвэл үндсэн нь байшинд доод талын шугам хоолойнд эсвэл кабелд гээд олон зүйлд гэмтэл учруулж болзошгүй гэх мэт асуудал үүсдэг. Бас нэг зүйл нь хотын орчин нөхцөлд явган зам дугуйн замыг төлөвлөж орхигдуулахгүй байх хэрэгтэй. Учир нь заримдаа бас зөвхөн машин автобусаар биш, алхаад эсвэл өөр ямар нэгэн тээврийн хэрэгсэл унаад явмаар байдаг шүү дээ. Ойрхон зайд бол алхаад, холгүйхэн зайд бол дугуйгаар гэдэг ч юм уу янз бүрээр явахыг хүсдэг шүү дээ. Тиймээс явган хүний зам дугуйн замын төлөвлөлт байх ёстой. Мөн ногоон бүс цэцэрлэгт хүрээлэнгүүд хотын хэсэгт зайлшгүй байх ёстой. Үгүй бол хот ч бетонын ширэнг болж хувирна шүү дээ. Монголд анх ирээд бидний байнга ярилцдаг байсан сэдвүүдийн нэг нь энэ байлаа.